Эсхий түүрхтэн үзүүлж байна. За, сүрэг дарган сайхан зусч гин үү? Сайхан сөрөг дарган сайхан зусч гин үү? Сайхан сайхан зусч гин. За, ууны наадам сайхан болж гин үү? Оо, аваа тохилго маань сайхан болж байна. 1998 онд Эрдэнэ архан сумын дунд сургуулийг төгссөн. Ааха. 28 дугаар төгсөлтийн хамт олонны Оо, зөв. нээсэн санаачлагаар манай сумынхаа Нутаг уул усан. шүтэн 5 багийнхаа шүтэн 5 овоог Ааха. нэг өдөр зэрэг дахих ёслол үлдэж байгаа. Аа, 5 аваа. Тий. Өө, зөв. За, сайн байна уу та? За, сүрэг тарган сайхан зусч гин үү? За, ууны наадам сайхан болж гин үү? Сайхан болж байна. Манай монголчууд чинь тэгээд ард түмэндээ зориулсан наадам, уул усандаа зориулсан бас нэг наадам байдаг. Тэр нь овооны баяр шүү дээ, тийм ээ? Тэглэг байна. Овооны наадам гэж уул усаа сайхан дахиж явдаг. Эртний сайхан заншил маань. За сайхан зусч байна. Сайхан сайхан зусч гин үү? За, овооны наадам тахилах сайхан болж байна уу? Оо сайхан байна. Зуншлах хэр болж байна энэ жил? Аа зуншлах сайхан байна уу? Ямар тав овоо вэ нэр нь? За одоо Багнуурын 1-р баг гэдэг одоо тэр баруун хойд талдаа байдаг. Хар нуур. Багийн болохоор Бэрхийн аваа, Багнуурын аваа гэж. Баг нуурын аваа. За хоёр дараагийнх нь болохоор энэ Баян зүрх баг гэдэг одоо тэр харагдаж байна. Энэ Тосонгийн аваа, Эр цэргийн аваа гэж ярьдаг аваа. Өө, зөв зөв. За гурав дахь аваа маань болохоор манай энэ тээлийн гол буюу Бурхантын аваа гэж. А, энэ аваа. Энэ одоо маш их бурхан байсан түүхтэй Ааха, тухайн үед. эрдээр үес шүтгдэж тахилж ирсэн аваа юм байна. За дөрөв дэх аваа маань болохоор энэ мөсөнгийн даваагаар уршаад аваад мөсөнгийн харганы 3 салаа. Харганы 3 салааны аваа гэдэг. Аваа тахигдаад тав дахь аваа нь болохоор Эрдэнэ архан сумынхаа төв дээр Сумын төв дээр архиныхаа баруун хажууд баруун хойд хажууд байгаа аваа гэдэг аваа тахиж байгаа. Ааха. Энэ таван овоогоо одоо жил болгон зэрэг тахдаг юм бас уламжлалтай байна уу? Энэ жилээс одоо ингэж. За ер нь бол аваа гэдэг бол жил болгон бол уламжлалсаар тахигддаг. Энэ жил болохоор манай төгсөлд одоо таван аваагаа зэрэг тахья. Уул ус уул А, аваагаа таван овоогоо зэрэг тахна энэ жилээс. Анги хамт олон ах дүүс бүх хүмүүсээ даатгаад бүх аваагаа зэрэг тахья. Тэгээд нэг 3 насны морь уралдуулъя. Бүх юм барилдаа шагаа харваа гэх зэрэг төрлүүдээр зохион байгуулъя гэд ангийн андуудын зүгээс санаа гаргаад тэгээд Санаачилж. бүгдээр одоо хот хүрээнээс хүмүүс маань ирдсэн ингээд тал тал нутаг нутаг багадаа өссөн үндсэн багийнхаа арайлаар аваа аваандаа ингээд явцсан байж. Уул усаа сайхан гаргадаж сүсгэж мөргөж явдаг чи одоо тэгэл монголчууд л байдаг. Тэглэг байна. Дэлхийд ер нь одоо ингээд дэлхийн улс орноос ялагдах юм чил ерөөсөө энэ. Энүүгээр л одоо тэр монголчуудын эртний тэр одоо дэлхийд одоо хүчрэг тэр өвгдөөс явсан одоо ерөөсөө л энэ шүү дээ. Тэгэл Гол байна. нууцсан. Одоо тэгээд одоо өөр улс оронд одоо хангаад сүргөөд уул усны өмнө одоо гудааж байгаа ийм улс орн байна уу гэхээр байхгүй. Үүний бол ерөөсөө л дэлхийд одоо цар ганц хөх толбтой монголчууд л энийг одоо заншлыг хийж явдаг. Оройтой болгоныхоо оройд нь мөргөж явдаг. Тэр уул усны аваа тэр бүх ардын сайхан сүсгэн сайхан цэг болж одоо энерги нь одоо дээшээгээ тэнгэр рүүгээ хүрдэг байх нь шүү дээ, тийм ээ. Эсхий түүрхтэн үзүүлж байна. За бид нар хамтарч байгаа шүү. 20 дахь айцсан билээ бүгд хамтарч байгаа шүү. Сайхан хангай буурал дэци Сартуудын голом эрдэн хахан минь Сайн орнат саяаса Сүсгэндээ сэтгэл утгаг эти Альчи газраас аннин залбирхаа Автнуудын бараан тодхоо Үзүүлж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани, үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. За улагчны хар нурын хөвөд нэгэн зэрэг сайхан. За морд нь хорж илөө. Хөлөг мордын алтан дураа хөрс дэлхийг хүн бүрдэж их насны морд одоо өнөөдрийн мэр зингэл наадам их насны морд нэгэн зэрэг гэргэлээ. За энэ наагур явж байгаа энэ Содмын Дашдэмбэрлийн 150 номертой Содмын Дашдэмбэрлийн борон бор энэ наад ангин дээр энэ наагур за Лампхүүгийн хар морь энэ наагур явна. За энэ дунд талд энэ хишигтийн хонгор морь энэ явна. Энэ хэр морь энэ даалам хэр мөн биш. 52 дугаартай. 52 номертой. Өнөөдөр их насны морд маань арааны 6-аас нэгэн сайхан зэрэг эргэж. Их насны морь маань одоо хар нуурынхаа хөвөөгөөр явж байна да. За одоо ингээд энэ дунд тал дээр явж байгаа нөгөө цагаан уяатай бурдчихсан борон морь байна. За энэ алдар хааны уяан дээрээс морцсон. Энэ нөгөө Баяндэрч хамбын Бормор. бор мор байна шүү. Энэ Баяндэрч хамбын одоо Завхан аймгийн Яруу сум яриад аймгийн алдар той Баяндэрч бор мор энэ дунд талд явна. За Сүхбаатарын лувсан дөрж алдартын өргөн мор жоохон ажиллаа. Энэ ард дээр нь яваа энэ Завхан аймгийн Эрдэнэ сум яриад сумын алдар той хөрвчлэлийн инктрийн гол морын ард явна. За энэ цог томхтой өргөн мор энэ Завхан аймгийн ластай сум яриад тусна. Сүхбаатарын лувсан дөрж яваа дээрээс морцсон хэр мор энэ байна. Энэний урд тал дээр явж байгаа алдсан мор бол Завхан аймгийн Эрдэнэ сум яриад Умрашин гамболтын хүрээ алдсан мор гэдэг байна. Тань Лодон ширвалдартын хэр мор явна. Нарын зэрэг дараа 20 өдрийн хугацаагаар яваад байгаа байна. За энэ Баяндэр чамбэ хүрмээр. Баяндэр чамбын хөрмөр энэ 20 өдрийн хугацаагаар явна. Ард дээр тэр улаан шар чэйжвчтэй тэр цэнхэр ягаан чэйжвчтэй хөрмөр бол Завхан аймгийн алдаргаан сум яриад Ваасан ботын сумын алдар төвөөс Ваасан ботын хөрмөр 20 өдрийн хугацаагаар явна. Тэрний заал дээр явж байгаа шар хөрмөр бол Завхан аймгийн Яруу сум яриад аймгийн алдар төвөөс Балжирын Дашдэржийн хөрмөр явна. Яруу сум яриад Монгол улсын додмонд Дашдэржийн зовг дөржийн үүсгэн байгуулсан улагчны шиг Хорноо ресортын наадам дөрвөн өнгөнөд урдалсан мор шүү. За энэ нөгөө Завхан аймгийн Яруу сум яриад Инкултын цэвтэр мор гэдэг чинь амаа үзүүн дээр гараад ирсэн байна шүү. За өнөөдөр ч бас энэ хэсэг бас хурдан шилдэж аваад явж байгаа. Бас хурдан шүү байгаа мор байна шүү бас. Хоёр өдөр нь газраас хөндийхэн бас одоо 50 60 милтэй яваад байгаа мор байна да. За энэ өнгөн дээр энэ 22 дугаартай. 22 дугаартай энэ хэр мор чи юу лээ? Энэ багшийн хэрмээр шүү дээ. Хамбы багшийн хэрмээр. За энэ Завхан аймгийн Яруу сум яриад аймгийн алдарт байж Сумдын жим Баяндэр чи хэр өнөөдөр Монгол Монгол улсын тодмондоо яаж байна? Давтар Дашцивгийн навгдэрч унган дамхтай бас хол хөндийнхэн сэргэн гарч ирээ өнөөдөр хөдөлчихжээ. Бас өлтстэй байгаа, өлттэй байгаа өнөөдөр бас нэлээд зайтайхан уралдчихж байгаа мөр юм да. За Баяндүрж алдарт бол сүүлийн үед бас хөлөг мөрдийг бас сайн сайн дахиулж байгаа. За бас аймгийнхаа баяр наадамд бас азраг дөрвөлгөж ийсэн, соёолон дөрвөлгөж ийсэн, ихмэр дөрвөлгөж ийсэн бас аймгийнхаа баяр наадам дээд гурван нас дөрвөлгсөн хүн байна шүү. Нэг жил Завхан аймгийн Эрдэнэ сум зохион байгуулагдж исэн Завхан аймгийн баруун бүсийн урдан мөрдийн уралдаанд бас 1 дор 3 4 авч исэн хүн шүү. За Сундуужийн Баяндар талдарт гэдэг яахын аргагүй өнөөдөр бас сайн үйж байгаа юм байна. Ингээд хэр мөр нь бас өндийнхэн гарч ирээ хөдөлсөн байна. Стэмбэрлийн цагаан мор, тэр хонгор мор, гая үзрийн өнгөтрийн хонгор олдсон мор байна. За энэ Баасан батын хүрэн мор 20-ын багцаан дээр Завхан аймгийн Эрдэнэ сум яриад Содмын Стэмбэрлийн бор мор хөтлөөд байсан энэ хаахан. За Завхан аймгийн Яруу сум яриад аймгийн алдар дойж Балжирын дэвтэрчийн хэр мор 20-ын багцаан дээр байна. Одоо энэ дээрээс нэг арай ярахад нэг километр 500 үлджээ. Өнгөн дээр Завхан аймгийн Яруу сум яриад аймгийн алдарт байя Сундажийн Баяндэр жалдартын хэр мөр өнөөдөр дөрвөл дээр нэгэнтэй шийджээ. Ингээ амаа үзүүн дээр Завхан аймгийн Яруу сумын Николтын зэвдэр мөр гэсэн хоёр мөр одоо ингээд онс иргэн хөдөлжээ. За энэ хоёр мөрийг бол өнөөдөр одоо мөр хараг болж яруугийн хоёр мөр одоо ингээд өнөөдөр Түрүү ам үзүүд ингээд хол сайхан хөтөлж байна. За 44 мөрч өнөөдөр өлтөө хүн байгаа мөр байна та. Сайхан байна. Гоёндорч Самбаатартын хээр мөрч бас өнөөдөр сайхан л байгаа юм байна. За энэ хоёр мөр бол Завхан аймгийн Яруу сумын хараад Монгол улсын алдартай тод Монгол улсын дод мундаа яаж. Дашцэвгийн давгдэрч хээр унган намхтай хээр мөр байна. За Дашцэвгийн давгдэрч гэдэг хүн маань одоо сайн адаг бас Монгол дорндоо яар цогцлон бий болгожээ. За энэ давчтржийн давгдэрч гэдэг хүний унган намхтай адуунууд бол Монгол орны өнцгөлн бүр хурдж хуржамцаа сорж байна. Дашцэвг алдарт маань одоо 20 дүн мөнгө гэж урдаан сүүлийн жилүүдэд одоо онгон намхтай дааш үтгэн бүр бас сайхан урдж байгаа. За нэг жилд бол одоо өнгөрөгч 2025 24 онуудад дааг чөдлөө хоёр өөр мөр ирээдүйн дүмний хуралдаанд дөрүүлгсэн байдаг. За Сундууж Баянэржийн хэрмөр одоо бас жаах үзүүр дээрээ за хөдөлж байна. За ингээд өнөөдрийн Зарлж. их хоёр зингэл наадмын хурдан мордын уралдаан Завхан аймгийн Яруу сумын харьяат аймгийн алдарт бай Сундууж Баянэржийн хэрмөр түрүү мөгнаад урдалж байна. Ингээд амун үзүүн Завхан аймгийн Яруу сумын харьяат Инколтын зэвдэрмөр энэ хоёр мөр ингээд хол тасарж ингээд түрүү ам үзүүр одоо урдлах нь нэгэн тодорхой болжээ. За өнөөдрийн уралдааныг манай Завхан аймгийн Зургаан мөр Эрдэнэ сумын зээг явж байна. 9 жилийн дүн сургуулийг 1998 онд оны 28 дугаар төгсөлдийн хамт олон маань одоо өнөөдрийнхөө Эрдэнэ арган сумынхаа 5 уулаваг тохиж өнөөдрийн их хоёр цэнгэл наадмыг зохион байгуулж байна. За ингээд гурваар нөгөө Эрдэнэцэн дөржийн бор бормор бас Завхан аймгийн Яруу сумын яриад аймгийн алдарт байж Сундуужин Бандэржийн хөрөнгөмөр 2 3 4-өөр одоо урдлан орж ирж байна. За өнөөдрийн уралдааны их насны мөрөдийн уралдаан Завхан аймгийн Эрдэнэ Яруу сумын яриад Сундуужин Бандэржийн хайрмөр дөрвөл Завхан аймгийн Яруу сумын яриад Хятадын цавдэрмөр аман үзүүн турдалж Завхан аймгийн Эрдэнэ арган сумын Эрдэнэцэн дөржийн бормор айргийн 3 турдалж айргийн 4 Завхан аймгийн Байж. Яруу сумын яриад Сундуужин Бандэрж алдартай хөрөнгөмөр 4 турдалж 5-ын 121 номертой хөрөнгөмөр 5 турдал 6 12 дугаартай хөрөнгөмөр 6 турдалж Тийм 12 нөр. 6 турдал 7-д гам бэлгийн хээрмөр 8-д энэ мөнхтрийн хонгормор 8-аар орчлоо. Энэ 9-өөр Баасанбатын халдсан мөр 10-аар Синг самбын хулмөр 11-аар Маргад эрдийн бормор Ломхуугийн хармор 12-оор гэсэн мөр дорлоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer За морд гарааныхаа дараагийн ард нэгэн зэрэг сайхан орж илөө. Хөлөг мөрдийн артал нуураа өмбөрдөж хөрс дэлхийг өмбөрдөж хязаалан мас насны морд маань гарааны зурхаагаас нэгэн зэрэг хэрэгээ явлаа. Мордын зул задраагүй өнгө бөөндөө явна. За өнгөний дөрвөрөн дээр зул Завхан аймгийн Эрдэнэ арган сум яриад Пермамагийн Батцайгийн хээр өнгөн дээр өнгөний дөрвөрөөтэй байна. За энэ Завхан аймгийн Алдархан сум яриад Балжин нэмийн буурал дүрээ энэ хориодын багцаан дээр явна. Энэ азарган дэлтэй 12 номертой энэ бүрэн алдсан өрөө Завхан аймгийн Эрдэнэ арган сум яриад Дамбын Жинбатын хүрэн алдсан өрөө байна. Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад Ванжлын баяр магна Дархан баярын бор өрөөнд дунд явна. За энэ наагур явж байгаа энэ хоёр өрөөний энэ цаатлынх нь бол Завхан аймгийн Алдархан сумын яриад аймгийн Балжин нэмийн буурал руу явна. За ангины өнгөний дүрэн дээр аргийн 5 5-аар Завхан аймгийн Эрдэнэ арган сум яриад Санаажмын Цэдэн балжрын бор руу 5-аар дөрвөөр Завхан аймгийн Эрдэнэ арган сум яриад аим залуу яач Пермамагийн Батцайгийн хээр рүү дөрвөөр За өнгөн дээр хээр рүү байна. Энэ хэд номертой 151 номертой юм уу 51 51 номертой бүртгүүлэн мурдсан. Цоохор руу өнөөдөр энэ насны хязаал насны мөрдийг өнгөлөө гараад иржээ. 51 номертой энэ Завхан аймгийн Алдархан сумын яриад мөнгө сүлтийн цонхор үрээ гэж бүртгүүлж мурдсан байна шүү. Мөнгө сүлтийн цонхор үрээ аман үзүүн дээр тэр цаагуур тэр уруугаар яваад байгаа тэр Завхан аймгийн Эрдэнэ архан сумын яриа сумын алдартай байж Гомдоржин Жамбатрын хар үрээ явна. Энэ наагур саарл үрээ хэдэн номертой юм бэ? Энэ саарл үрээ. За энэ 5 дээр Завхан аймгийн Эрдэнэ архан сумын Пирмамагийн Батцаагийн хээр үрээ 5-аар. За ард дээр нь Завхан аймгийн Эрдэнэ архан сумын харьяа тайм залуу яаж Батцаагийн хээр үрээ. За 4 үрээ боонт орж ирлээ. За өнгөн дээр энэ хонгор үрээ чи юу ороод ирсэн бэлээ? 80 номертой штэ. 80 номертой. Энэ Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриа Төсөх хоёрын хонгор үрээ гэдэг хонгор үрээ. Өнгөн дээр Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриа сумын алдартай гом дээр Жижигэн Баатрын хар өнгөн дээр Завхан аймгийн Эрдэнэ арган сундаж Өсөх хоёрын хонгор үрээ амуу зүүн дээр энэ Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриа Мамагийн Батцаагийн хээр үрээ 3-аар. Өнгөн дээр Завхан аймгийн Эрдэнэ арган сумын гом дээр Жижигэн Баатрын хар өнгөн дээр Завхан аймгийн Эрдэнэ арган сумын хараа сундаж Өсөх хоёрын хонгор үрээ амуу зүүн дээр ингээд хоёр үрээ тасарлаа. За энэ хүү хонгор үрээг бодсон аймгийн Алдархан сумын яриа аймгийн алдарт байж Бямс руу яа солигонд харуулдаг. За хар үрээний эзэн болохоор өөр За 3 дээр. За 3 дээр энэ Фирмамагийн Батцаагийн хээр үрээ энэ хээр үрээ Завхан аймгийн Эрдэнэ архан сумын яриад аймгийн алдарт байж Шингтэйгийн маргад эрдэнэ уяа солигоны харуулдаг. Хайргийн 5 3 үрээ тэд явж байна. За одоо ингээд эн чинь 4 5 6 7-гийн өрөөнд хөдөлж яваад. Раундын хоёр морил дээр явж. За өнгөн дээр Завхан аймгийн Эрдэнэ арган сумын Гомдоржин Жамбаатрын хар өнгөн дээр ард дээр нь Эрдэнэ арган сумын Сундаж Өсөх хоёрын хонгор амуу зүүн дээр. За бараг нэг. За Сундаж Өсөх хоёрын хонгор үрээ төрүүлж Гомдоржин Жамбаатрын хар үрээ амуу зүүн дурдалж Батцаагийн хэр үрээ 3 энэ Алтан шигаан хөрөө үрээ 4-оор хурдлаа. Хайргийн 5 2 морил. Айргийн тавд энэ Эрдэнэ арган сумын яриад Гавадэржин Балжин нэмийн хөрөө үрээ 5-аар 6-гаар энэ Бат Эрдэнэ Даш Тэмбэрлийн хөрөө үрээ 6. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Номин газ компани үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. За өнгөний хэр холдсон байна. Өнгөний хоёр холдсон байна. Өнгөн дээр Завхан аймгийн Эрдэнэ арган сумын Содмын Даш Тэмбэрлийн хэр хол сэргэн хөтөлжээ. Аман үзүүн дээр нь Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад аймгийн алдарт байж Гунаажмын наран гэрлийн хүн аймгийн алдарт байж Зүгний дөржин хэр аман үзүүн дээр хоёр үрээ нэлээд хөндийгэн салчжээ. За энэ 12 номертой Завхан аймгийн Яруу сумын яриад Алтан шигаан Тогруу онгор гэдэг үрээ 5 6-гийн вакцин дээр явна. А наагурын урьдчилаад байгаа халиу үрээ бол Завхан аймгийн Эрдэнэ архан сумын яриад сумын алдарт байж Бат Эрдэнэ Адиакугийн халиу үрээ. Энэ 3-аар нийт өрөөнийх онгон дээр явна. За энэ 6 7 8-ын вакцин дээр энэ Завхан аймгийн Эрдэнэ архан сумын яриад аймгийн алдарт гай үзрийн мөнгөтрийн хээр рүү урьдчилаад байна. За энэ Завхан аймгийн Эрдэнэ архан сумын аймгийн алдарт байж гай үзрийн мөнгөтрийн дүү гай үзрийн Эренчин анжилийн хээр рүүний хүүхэд нь хазаажжээ. Энэ жил уг нь хурдан байгаад уулдаад байсан үрээний хүүхэд нь хазаажээ. За энэ 12 номертой энэ хэрвээ чи юусан блэ? 12 номертой хэрвээ энэ Завхан аймгийн Алдаргаан сум яриад Валжнемийн хэрвээ гэж бүртгүүлэн мордоод одоо айргийн 3, айргийн 4 Завхан аймгийн Эрдэнэ арган сум яриад аймгийн алдарт байж сумын алдарт байж Бат Эрдэнэ Адиакугийн халиу үрээ энэ халиу үрээ Завхан аймгийн Нөмрөг сумын яриад аймгийн алдарт байж Түмэн Нэржимэнкот гэж залуугийн унгаа адуудаа энэ. За энэ 5 6-гийн вакцин дээр энэ Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад аймгийн алдарт байж Гавьцрын мөнгөтрийн хайр руу энэ таваар яваад байгаа. Эхний өнгөний хайр руу хол юм аа. За өнгөний хайр рууг нэг харуулчих. Амаа үзүүн дээр нь Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад аймгийн алдарт байж Хунааживын наран гэрлийн хүн аймгийн алдарт байж Жүгний дэржин хайр руу энэ хайр руу бол Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад Хунааживын наран гэрлийн унгаа адуу өөрийнх нь унгаа адуу тэр Инктрийн алдсан гэдэг халзаа зэрэгний төлөө үрээ багч юу. За энэ хайр өнгөрсөн жил дааганда Эрдэнэ архан сумынхаа баяр наадамд түрүү магнаад урдалсан. За ингээ өнгөний хайр бас өнөөдөр нэлээ холонд их юм 500 м 5 600 м хол салжээ. Өнгөний хайр Завхан аймгийн Эрдэнэ архан сумын яриад аим Содмын Даштимбэрлийн хайр өнөөдөр хурдан 38-ын шүтлэнгөөс эргэн градаар хөдөлж замынхаа бараг 3.2-ыг орсон. Одоо энэ дээрээс барай андрахад нэг 4 3 км дутуу байна да. За өнөөдрийн хайрыг бараг арын адуур залахгүй өнөөдөр үнэнхүү урдан байгаар байна. Өнгөний хайр Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад Содмын Дэштэмбэрлийн хайр өнөөдөр өнгөн дээр гарч ирээ сэлүү хүн хөдөлжээ. За тэр цаанд энэ хурдан мордын цаанд өгөөр мөнгө цасдаггүй. Архан дээр хойд амны яриад мөнгө мөсөнгийн амны яар сөндөрлөгхэн байна. За тартал нарагдаж байгаа. Алтан магийн шүтэн бол энэ бурхантын овооны араараа одоо ингээд морин нуралдаж ийм сайхан энэ сайхан хөндийдөө нааз зингэдэг ард түмэн байгаа. За ингээд өнгөн дээрээ Завхан аймгийн Эрдэнэ архан сумын харьяа Содмын Дэштэмбэрлийн хайр өнөөдөр өнгөн дээрээ гарч ирээс л үрчээ. За Содмын Дэштэмбэрлийн Дэштэмбэрл бол энэ 28 дугаар төгсөлтийн хамт олонны нэг. Өнөөдөр энэ өөрийнхөө энэ сайхан энэ ангийнхныхаа баяр наадамд одоо өөрийнхөө хурдан хайр рүүгээ өнөөдөр хол сайхан хөдөлгөөн гараад иржээ. Тэр хөлтөөж байгаа юм байна, хөлстөөж байгаа юм. Өнөөдөр энэ бас үзүүрд энэ нэлээ энэ нэг өнөөдөр зайтайхан дөрүүлэхээр ингээд бараг 40 50 50 гарантай хөдлөөд байгаа өрөө байна шүү. Өнөөдөр бас хурдан шуухан байгаа өрөө байна. За энэ хэр бол сайн заяат гэж хүний унгаан адуу байгаа. За одоо арийнхаа морд руу одоо суух ураг боломж байхгүй одоо нэлээ холон хэрвээ салсан учраас хэрвээтэйгээ суг орчоо доо. Амаа үзүүн дээр нь Завхан аймгийн Эрдэнэ арган сумын яриад аймгийн алдарт байж Унааживын наран гэрлийн хүн аймгийн алдарт байж Жүгний дэржин хэрвээ амаа үзүүн дээр байгаа. За өнөөдөр ингээд энэ хэрвээ ингээд хол сайхан ингээд нөрөөж байна. Одоо барай андрахад нэг 7 800 м үлдсэн байна. За энэхүү баяр наадмыг маань одоо Завхан аймгийн Эрдэнэ-Архан сумын 8 жилийн дунд сургуулийг 1998 онд нийт төгсөлт 28 дугаар төгсөлтийн хамт олон маань одоо зохион байгуулан энэхүү баяр наадмыг зохион байгуулж байна. Энэхүү наадмыг маань одоо нүүдэлчин одоо сайт маань одоо энэ наадмыг та бүхэнд үзүүлэн төлөөлж байна. За ингээд энэхүү хурдан 38 шүтлэн мордсон энэ мордон шүтлэнгийн уралдаанд Завхан аймгийн Эрдэнэ-Арган сумын Содомбын дэш Тэмбэрлийн хээррээ инхүү төрүүлж байна. Хөлтөйг нь тартайхан төрүүлж байгаа өрөө байна өнөөдөр. За ингээд түрүү мөгнө Завхан аймгийн Эрдэнэ-Арган сумын Содомын дэш Тэмбэрлийн хээррээ түрүү мөгнө торгомжил оргууллаа. За ингээ хээррээ бол одоо ингээ хөндийнхэн сайхан ингээд хол сайхан төрүүлж байна. За арын хэдэн үрээ бас одоо арын дөрөв өндөө үрээ бөөндөө юм аа. За энэ хэдэн үрээний өнгөн дээр нь Завхан аймгийн энэ нөгөө Алдар хааны Балжиннэмийн хэр юу? Тийм байна. Алдар хааны Балжиннэмийн хэр ам үзүүн турдлаа. За энэ саарл руу чинь 200 саарл руу 3 турдлаа. Энэ Баян дөржийн халзан үрээ 4 турдлаа. Айргийн тавд энэ Завхан аймгийн Эрдэнэ-Арган сумын хайраад аймгийн алдарт байж Хунаажимын наран гэрлийн хүү аймгийн алдар Жүгний дөржийн хайр руу айргийн тав турдлаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. За сайн байна уу? За сайхан наад. Сайхан сайхан. Залтан дураад хурдан байна уу? Оо хурдан байна, хурдан Сайхан байна. хөлстэй байна шүү дээ. тий? Сайхан хөлстэй байна. За хэдэд оров? Аа энэ 16 гарчлаа энэ өрөө. Аа. Хоёр шидлүүрээ мордуулаа. Нэг их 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 морь мордуулж гурваар давхлаа. Оо за. Өөргөө сайхан танилцуулаач. Аа би Завхан аймаг Эрдэнэ Архан сумын Баян зүрхбагийн малч уяач хин Эренчин дөрж гэж юм байна уу? За хэдэн жил мөр өрж байна? Оо одоо ноднонгоос хойш морь оролцож байна. Угшил одоо хаанаас оролцоо? Угшлын зүүн талаас оролцоо. Зүүн Дархан. талаас оролцоо. За хэдэн настай рүү? Өн 3 настай ирлээ. За. Айраг түрүүнээс сайхан дурдаач. Их нас 3-аар давхлаа. Давхлаа. За. Хязгаарлан 8-аар ирэл явлаа. Хоёр үрээ маань тэгээд 16 15-аар ирлээ дээ. Өө зөв зөв. Хүүхэд одоо мөр 9 мен дээр 9 мен дээр тий. Наадам сайхан боллоо гэдэг Тий. тийм ээ. Зэ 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 зэ. Наадам хэр болж байна сайхан? Наадам сайхан болж байна. Долоон долоон сумаас бас уяаж ирлээ шүү дээ тий. Тэгсэн байна. Өргөн дэлгэр сайхан болж байна. Таван овоогоо зэрэг Сайхан дахиад болсон одоо байна. тий. Ингэж ингэж л одоо уул усаа харагдаж тахдаг. Тий. Эртний зан ширхэж Эртний овооны зан баяр шиг уул усан зориулсан наадам тийм ээ сайхан. За одоо тэ бүсийн наадамдаа бэлдэн дээ. Одоо бүсийнхаа наадамд бэлдэн. Тэгээд ойгуудтай бэлдэн. Тэгэл Бүсийн наадам ч одоо 20 29 30 байна. 28 9-нд байна уу? Эрдэнэ Аа, архан за. дээр. Бүсийн наадамтай. Тэрүүндээ бэлдэн. Энэ жил тавигдаагүй. Эндийг сайхан онгойлгож явлаа. За баярлалаа. За сайхан наадаараа. За, Уйлсан уул нь хурдан баг аа. Аа баярлалаа. За сайн байна уу? За сайхан наадж гэнэ үү? Наадам сайхан болж гэнэ үү? Сайхан. За алтан дураатын одоо хөлн хөнгөн Оо өнгөн байна. сайхан хөлстэй байна шүү дээ. Тийм байна. 2 3 4 адуу тарилээ. Нэг Ааха. бүд их мөр 3-аар ирлээ. Энэ эднэр нь бол нэг нь 10-аар Ямар ямар нас вэ? хязгаарлан шүтлэн Оо за. наснуудтай ирлээ. Хайр дөрвөөсөн сайхан дурдаа сайхан багшлуудынхаа. Оо одоо тэр бормор одоо энэ жил битүүмөр одоо тэгэл энд тавиал Ааха. 3-аар сайхан тавилаа. Эднэр нь болох дээр бас л битүүр байна үү? Аа. Юм тавиагүй байж бол энэ дээр сайхан тавиал тэгэл. Сайхан баяр болж гин үү? Хэдэд орж ирв? Энэ одоо нэг нь 15-аар нэг нь 16 долоор орчих. 15 16 Тий. долоор орчих тий. За. Наадам одоо хэр сайхан болж байна? Оо сайхан болж байна. Баяр наадам сайхан. Бараг уяач ирсэн байна. Тэглээ. Өргөн дэлгэр 7 болж байна. 7 8 сумаас уяач өдөр өргөн дэрэг дэлгэр морд нь их хурдан сайхан л байна. Ааха. Эртний сайхан ёсонд одоо монголчууд маань өвөг дээдсүүд маань одоо уул усыг аргадаж тавихтаа ингэж л одоо тагтдаг да. тийм ээ. Тэглгүй яг уу. Энэ сайхан баяр наадмаа сайхан хийж байгаа Эрдэнэ архан гар түмэнд баярлж байна. Тэг сайхан. Таван аваагаа зэрэг. Таван аваагаа сайхан зэрэг дахиад сайхан баяр наадам хийгээд Сайхан баяр наад зохион байгуулалтаа сайхан баяр боллоо. За уйж байгаа хөлгөн сайхан хөлн хөнгөн баг. За баярлалаа. Төрүү магна ариун баг. За баярлалаа. Бүсийн наадам дээр иргэн уулзъя. За тэгье. За баярлалаа. Та бүгд ч гэсэн баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани. Үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. Наадам сайхан болж байна уу? Өө сайхан болж байна уу? Өөрийгөө танилцуулж юм даа. Өө би Завхан аймгийн Яруу сумын зөвлөгөөр Ялхан Батын нэргүү гэж юм байна уу? За. Хэдэн жил морь уйж байна? За энэ жилдээ 3 4 дахь жилээ л. Залуу яач. Тий. Монгол адуу гэж их сайхан биз? Өө сайхан штэ. Сайхан сэтгэлээсээ хуваалцах юм байна. Ер нь уяач болох. За ер нь би аав ээж тэгээ мал дээр өссөн болохоор ер нь моринд адуундаа хайртай байдаг болохоор Адуутай ойрхон. Адуутай ойрхон. Аа. Ингээд энэ сайхан ах нарыгаа дагаад өөрөөсөө морь уяад явж байгаа маа. Ааха. Ер нь бол цаашдын зорилго. Цаашдын зорилго ер нь өвөө аавынхаа халааг авах, энэ хэд ах нарынхаа үргэлжлэл болох зорилготой. Будныгаа тэр сайхан соёлыг үе уламжлаа сайхан тийм ээ. Аа. Үлдээс юм буйныг сайхан өргөснүүлэн авч явна гэдэг бол ээ том буян шүү дээ. За та бүхэн ч Улсын алдарт уяач болороо гэж сайхан ерөөе. За тэр Одоо бүсийн наадам дээр уяна уу? Уяна. Одоо боллоо шүү дээ тий. Тэглээ. За баярлалаа. За баярлалаа. Сайхан наадаарай. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани. Үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. Аав 40 гаруй уяач байна удам. Миний өвөө аав уяач Хэн гэж? Жижи хонзог гэж хүн байсан. Өргөн багийн. За. Одоо яг энэ яруу өргөн багийн. Ааха. Тэгэл өвөөгийнхөө юг залгамжлал би. Удам бол удамдаа л байдаг. Тий. Тасардгүй шүү дээ тий. Тэгээ одоо бас Цусандаа нэлээ. цусандаа үлдэл байдаг. Гэхдээ хүн болгон бас би Монгол адууг уйдгүй болов гэж боддгийг дүү. Хөгчүүд ярьдаг шүү дээ. Энэ Монгол адуу чинь өөр эзнээ хайж явдаг гэж. Тэр адууны доторх таньдаг бас уяач бас юм бас байдаг юм а гэж. Энэ үнэн бах тий. Энэ үнэн. Би бол одоо бас олон жил уяхдаа бас адуу дотроос өөрөө харан шинжиж энэ уяагаа эвлүүлчихлээ. Та одоо ер нь харахтаа адуугийн одоо уяач болгоныг адууг таньдаг юу байгаа бах шинж юу Байна. байгаа. Та болохоор юуг нь харах вэ? Би бол одоо тэгэл ил байгаа бүх юм харна штэ. Чих толгой, тэгэл дөрвөн хөл, ууц харцаг нуруу, сөвөөний хавраг одоо тэгэл бүх юмныг харна да. Өөрийнхөө хэмжээнд. Тэгэл миний авсан адуу нь бол бүгд давхижсэн юм нь бол бас хаан аймагтай. Унган одоо юу өгшөд хаанаас вэ? Одоо би чинь энэ дараа энэ тод банлагуудын өрөө нэг давж азарх тавиал тэгэл унган Ааха. одоо юм адуунууд уйж гин. Тэгэл энэ давгдорж тодмонлынхаа бэлгэнд өгсөн адуунуудыг уйж гин. Одоо тэр алдрам Өө зөв зөв. Энэ адууны тэр доторхыг бас таньдаг гэдэг бас уяач хүний тэр бас нэг мэлми өвдөс бас байна даа. Бас тэгэл тэрийн чинь гадар Хүн болгон бас уяад байх байхгүй байх. Байхгүй уяа өвлүүлнэ гэдэг чинь бас их том ас. Ээ тэр хөлсийн цойн. Асар том одоо тэр адууны одоо тэр сойлыг тааруулна, агаар салхитай тааруулна. Тэгнь. Тэр одоо газар мазрын одоо хатуу зөөлөн юутаа ингээл бүхэл юмд нь тэр асар том том одоо шинжлэх ухаан шүү дээ гэж одоо бараг тэр. Энэ агуу шинжлэх ухаан л да. Хэл нэвтрэхгүй ч гэсэн сэтгэлийн үе шүү дээ гэдэг. Адуутайгаа харилцах харилцаа одоо өөрөө энэ морийг ингэж уяна. Энэ манай Монгол уяач нар шиг одоо юм дэлхийд юм уяач бол би байхгүй хаа. Энэ адуу юм. Гэхдээ ер нь байхгүй бах. Манай монголчууд бол одоо малыг таньдаг. Малыг таньдаг. Тэр өв уламжлал одоо удам судраараа одоо ингээд өргөн дэлгэр наадас сурсан юм сайхан. Ёстой л байна. Ёстой л олон баяр дээр ингэж сайхан ингээд Одоо энэ жилд одоо эсгээ туурахтан тий эсгээ туурахтан хүн болвол одоо ирэхгүй болоод өөр. Тий хаана ирэх үү? Сайхан байна тий. Та бүхэндээ баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье өрөөё. За баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани. Үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. Ихэд Монгол улсын Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын таван хайрхны нэрмжит их баяр цэнгэл наадам Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын 1998 онд төгсөн 28 дугаар төгсөлтийн хамтлан зохион байгуулсан их баяр цэнгэл наадамд түрүү чарагдсан энэ урдан хөлбөмбөгийн эрхэм байдлыг яв. Яруусан Жигбутын сайдэр хилчил төрчийн бар хөлцийн батын гүрэн Баянбаатарын сайдэр энэ сайхан гүдгүүд нэртэй Баяннааны шинжин нүрцэн ихэцэн Чингис хааны золицсон утан энэ урдан гүдгүүдийн эрхэн баалээ дурдсан хамартай дуран харамттай хөндөй чинээ шаачтай хөнгөн дөрвөн туурайтай хөвөн нэгэн богомтой хөнгөн жаахан хөөхөдтэй нар сарандраа таалат сайхан гэрвэжтэй орог хэлсэн өдөртөггүй бүргэд чуун гүйцэтгэдэггүй апай чулуун өдөртөггүй харин даас гүйцэтгэдэггүй харьцгүй урдан хөлгүүд Огаа сайхан доон хаталцуун нэртэг тураг сайхан бие гулгцуун Эрчит дөрвөн хөдөө яралцуун нэтэн дөрвөн туураа сунгаад байрчсан захидсан хангаан Атаан сутан өндөр таагарцаа утангаар сэтгүрэн төсөөд асран өндөр саваадсан топодосон ихэдэн Чингис хааны хотон хөлбөөдийн утан сутран. За энэ араа За баяр хүргэе. За морины өгч. Аа морины өгтэй юм уу? Аа баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. Аюус хантумөр тарчирм сапнару аль гаргаад байна. За баярлалаа. За ингээд өдрийн 28 дахь үсгийн хамт олонны зохион байгуулж байгаа Баяр наадмын их настай Хөдөлгөөний шүтлэгийн урдаан түрүүл дээрсэн мартын шагналыг табиг дуудаж шагналыг ордож өглөө. Өнөөдрийнхөө баяр наадмаас үзэгчдэн та бүхний маань морины цагаан хэмэр босоод одон хайрыг түрүүч түрүү үрчийн гэгэн сайхан өрөөдийг өмнөшөөдөө урдаан шүлтгэнээс Кэмэртэй сайхан барилцаа бодгоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. Гоцгөргөн доктор-гийн их томшиг. Дүүтэрийг үзсэн аймгийн гоцгөргөн элбэг. Цагаан хорвооны зэнчээр тэргүүн барыг Завхан аймгийн Эрдэнэ сумын өмүүд аймгийн гоцгөргөн Сэлдикүүгийн Бадарч. Намыг өрж байна. Аймгийн гоцгөргөн Бадарч намыг өрж байна. Өнөөдөр хорвоон боловсрол хамт олонны зохион байгуулсан цагаан хорвоон цагаан хорвооны зэнчээнд тэргүүн барыг Завхан аймгийн Эрдэнэ сумын хорвоотой аймгийн гоцгөргөн Сэлдикүүгийн Бадарч. Гэжэрийг аймгийн гоцгөргөн Утгаар барыг аймгийн гоцгөргөн их төлсөг. Утгаар барыг аймгийн хошоо мөргөн Арднаа дөрж. Утгаар барыг аймгийн гоцгөргөн Наран гэрлийн Бэмсүр нар ажилласан байна. За хараастай баяр хүргэе. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Номин газ компани. Үл тасалдах үнэн чиргэлээ Wanderer. Давхан аймгийн Эрдэнэ сумын 5 оны тогтдог бүсэг наадмын өргөмжлөд эрхэм бүлгүүдэд юм дурсана. Давхан аймгийн Эрдэнэ сумын 5 оны тогтдог бүсэг наадмын хөдөлгөөний барилдаанд уран бүхийг үлдээдэн барьж түрүүсэнтэй өргөмжлөлт авсан удаад мөнгөн шагналаар шагнав. Давхан аймгийн Эрдэнэ сумын ерөнхий улсын сургуулийн 20 төгслийн хамт олон 2024 оны 6 сарын 21-ний өдрөө гэсэн байна. За чихэн За эрхэм бүлгүүдэд дарамсыг танаа. Мая энэ хэдийг нь бариад Давхан аймгийн Эрдэнэ сумын 5 багийн овооны тогтдог бүсэг наадмын хөдөлгөөний барилдаанд уран бүхийг үлдээдэн барьж үзүүлсэн тул өргөмжлөлт мэдээд мөнгөн шагналаар шагнасан байна. За шүүгэрсэн Давхан аймгийн дөрвөн сумын Ариат аймгийн арцэг Батманы өрч ажиллаа. Шүүгэрсэн Давхан аймгийн Авдархан сумын Ариат аймгийн эцэг хангал нарыг нөмөрч байна. За уран бүхийг үлдээдэн өнөөдрийн сайхан сайн наадмыг хөтлөх эрхэм эрхэм сайхан бэлтгэлтэй баярлалаа. Та бүхний маань Бярхи чихэд хэмрэнжээд олон сайхан баяр наадамд түрүү үчирсэн гэгээ сайхан үеийг өргөн бишээ.